сайн байна уу? За, улсын онцгой тэмцээний дараас нэг хоёр зүйл асууя. Энэ жил Говьтай аймаг зуршлаг их муу болсон. Өнгөрсөн жил нийт нутгийн 80 гаруй хувь бол гантаа байсан. Тийм учраас өвлжилт хүндрээд хаварчлалт бас мал төлөлт нэлээ хүнд байгаа. Энтэй холбоотойгоор бас Монгол Улсын засгийн газраас, ерөнхий сайдын багцаас, засгийн газрын нөөц хөрөнгөнөөс, улсын нөөцөөс, Дэлхийн банк болон бусад санхүүгийн их үүсвэрүүдээс яг 5 удаагийн тусламжийн багц очсон юм байна. 5 дахь вакцин одоо би өөрөө авч утсан юм байна. Тэгэл одоо энэ тусламжийн багц эзэндээ хүрээгүй гэдэг асуудал одоо ингээд гар дэргэд малчит хөдөлмөрчөд яриад одоо холбоо ураад мессежчээд ах юм аа. Энийг нэг шаргаж өгөөч. Яагаад эзэндээ хүрдгүй? Яагаад тэр зорилт хэрэглэгчтэй очдгүй? Яаж хуваарлсан? Энийг нэг шалгаж өгөөч. Ийм болцоо боломж байна уу гэж асууж байгаа. Хоёр дахь нь Говьтай аймагт энэ одоо ногоон бүс байсан. Одоо ингээд халдвар дарахчлаа. Халдвар дарахтаа нэг ч хүн одоо өвчлөөгүй байсан Говьтай аймаг одоо ингээд гомч төчөөр гарч ирж байна. Тэгэхээр энэ хүмүүсийг одоо улам цааш нь дарахуулахгүй байхын тулд энэ PCR шинжилгээний аппарат гэж юм Говьтай нэг өгөх болцоо байна. Хүчил төрөгчдийн нэр ялгадаг нэг жий бисэр үйлдвэр гэж юм өгөх болцоо байна. Энийг хэдийд өгөх болцоо байна. Уул нь бол юуны эрүүл мэндийн сайдын багцдаар суучсан улсын төсөв хөрөнгөөр суудцыг хэл. Энэ асуудал дээр нэг онцгой анхаарч өгөөч. Энэ хоёр асуудал дээр анхаарах тул бас нэг хэдэн хүний шинжилгээ төгөөлөхгүй шинжилгээг аваад эсвэл ховд явдаг. Эсвэл Улаанбаатар явдаг болчихдог. Тэгээ нөгөө ногоон бүсгээд байсан аймагч одоо бол ногоон бүс биш болчихлоо. Ингээд нэг биш бүр шинжилгээгээр ингээд 30-40 гараа явж байгаа учраас энэ цаашаа хэтих тархах юм бол бас их аюул дагуулах юмтай байна. Тийм учраас энэ Говьтай аймаг дээр анхаарч өгөөч гэж хэлэх гээд байгаа юм л та. Энд дээр нь хариу өгөх гэж та. Ажаатар сайд цаамаа ингээд амар сайхан гүшүүн. За 21 аймагт хүчил төрөгчийн бэсрэг үйлдвэрүүдийг суурилуулж эхэлж байгаа. Одоо бас замдаа явж байгаа учраас энэ 5 дугаар сарда багтаад 5 дугаар сарын дунд ихэд ер нь энэ аймагуудын бэсрэг үйлдвэрүүд ашиглалтанд орно. Түрүүн би бас хэлсэн одоо халдварт өвчин судлалын үндэсний төвийн хүчил төрөгчийн үйлдвэр ингээд маргааш ашиглалтанд ороход бэлэн болсон байгаа. 300 ортой хан үйлдвэргийн их хүүхдийн эрүүл мэндийн төвийн хүчил төрөгчийн үйлдвэр ашиглалтанд орж байгаа. Ер нь энэ хүчил төрөгч боллоо за мөн одоо бусад энэ иргэдийн эрүүл мэндийн үйлчлэгээтэй холбоотой зайлшгүй шаардлагатай асуудлуудын нөөцийг бүрдүүлэх тал дээр онцгой анхаарч ажиллаж байгаа. Нөөц тасарч байгаа эсвэл байхгүй байгаа асуудал байхгүй. За түрүүн ч бас ярьсан аймаг орн нутгч гэсэн шаардлагатай нөөцүүдийг хангаж байгаа хэдий ч бас хүсэлтүүд байнга тасралтгүй ирж байгаа. За тэр зарим асуудлуудыг аймаг орн нутгтай болон өөрсдөө шийдэх боломжтой гэж үзэж байгаа учраас төсвийн зохицуулалтаараа өөрсдөө тэндээ зохион байгуулах ёстой гэж үзэж байгаа. За Говьтай аймгийн иргэдэд хаваржилт өвлжилттэй холбоотой хүргэсэн тусламжийн бараа бүтээгдэхүүний асуудлаар таны тавьсан сая ярьсан асуудлуудыг шалгалж нэгтлэлж бас үзье. Эргээд тэгээд албаны өсний хариу хургуулъя гэж бодож байна. За цэвэг төржин туван гш. За